Би буруу ойлгожсон байж магадгүй шүү. Сая энэ мэтгэлцээнээс харах юм бол ажлын хэсгийн ахлагч учрал гишүүн энэ виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлж байгаа 8 байгууллага байгаа гэдэг л энэ хэрэг шиг болдгийн. Тэр үйлчилгээ үзүүлж байгаа тэр харилцаагийн зохицуулах тухай хууль байгаа гэж. Энд хууль зүйн хамны төрийн нэр бичгийн дараа хэлэхдээ виртуал хөрөнгийн тухай асуудал бүхэлд нь хуулийн зохицуулалтын ихтэй албатай хариулт хэлээд ирэхүү гэж би ингэж ойлгоод байна. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ олон улсын зах зээлд өргөнөөр хэглэж байгаа бие тус цахим хэлбэрийн хөрөнгө мөнгөн хэрэгсэл бус сахин бүтээгдэхүүнийг Монгол улсын санхүүгийн энэ зах зээлд шинээр нэвтрэн хөгжих энэ төлөв бүхий санхүүгийн харилцааг зохицуулах ийм зорилготой хууль байна л гэж ингэж ойлгож байгаа. Энэ хуулийн төслийг үзэхээр зэрэг виртуал хөрөнгийг хамгийн өргөн утгаар ямар ч байдлаар ойлгож за цаашлах юм бол бүр гоогилж болохоор ийм тодорхойлт хийсэн юм шиг л харагдаад байгаа юм. Ер нь энэ харилцаанд бол нэлээд чөлөөтэй тоглолт хийж болохоор шинжтэй. Тэгэхээр энэ талаас нь ер нь урдчилж нэлээд сайн анхаарахгүй бол бид нар ч бас зовлон биш шүү. Хуучин одоо нөгөө хадгалан зээлийн хөршөө гэж юм гарч ирээд баахан тэрлүүч хөшөөрээд тэгээс сүлд нь одоо төр татвар төлөгчдийн хөрөнгө мөнгөөр хариуцаад за бүр одоо бивийнэ амин дээр нь хүрх ийм хэмжээнд за хөрөнгө мөнгө алдсан улсууд одоо ер нь юу хамаа байхгүй. Уу энэ нийгэмд төлхөө танигдсан хүн болгоныг аваачаад уу намайг хүртэл одоо хатгалмын зээлийн хөшөөр аваачаад холбоо ингээл балбаад эхэлдэг. Тэгээ яг ийм одоо жишгээр байдал руу орох вэ? Одоо энэ нөгөө коин гэж яриад байна. Ингээ бидний чинь замж байгаа энэ нийгэм чинь амин хуваа хичээх ашиг арилжаан дээр энэ тулгуурласан нэг одоо дутагдaltaй гэж хэлж болох ийм хандлага чинь бол ашиг арилжаа байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө сулхан амар хэлбэр аргаар хөрөнгө мөнгөтэй болох боломжийг хайгаал энэ рүү ерөөсөө бүгдээрээ хошуураад орчдөг. Тэгээс сүүлд нь маш хүнд байдал руу ороод ирэхин цагтэр байдал нөхцөлийг хян харахгүй тийм зүйл рүү орох юм биш байц. Энийгээ нэлээд сайн төлөвлөж ээж ажил асуудалд хандахгүй бол нэгэнт одоо энэ харилцааг зохицуулах юм оролдлого хийж хууль одоо хэлцэж байгаа баталгаар ингэж зорж байгаагийн хувьд бол нэлээд одоо 7 хэмжиж нэг огтлох. Тэгвэл энэ олон улсад нэгэнт хүчээ аваад ингэе явж байгаа ийм шинэ хандлагаас бол ухрах гаргахгүй байх л да. Тэгвэл аль болохоор урдчилж гарах эрсдэл муу урд дугуурын жаахан тооцох чиглэлээр ямар одоо зүйлүүд хийж байгаа юм бэ? Энийг нэлээд бодож байгаа юм байгаа үү те. За ийм л зүйл хэлий да. Асууй да. За банк орооны дарах учрал харуул. За Батрын гишүү маш чухал асуудлыг хөндөж байна. Манай иргэд хөрөнгийн зах зээл, санхүүгийн зах зээлийн талаар мэдлэг муутагасаа болоод өнгөрсөн 30 жил хөрөнгийн зах зээл хөгжсөнгүй. Одоо бах байдгаараа нэг тийм унтаа байдалтай хэдэн давхар байшин байж байна. Тэгээд энэ шин технологи орж ирээд ирсэн цаг үеэс хойш бол үнэхээр одоо дэлхийд дахинд манай улс ч гэсэн одоо том тесрэлт бий болж байна л доо. Санхүүгийн зах зээлийн шинэ хувьсгал бий болж байна. Тэгэхээр үүнийг ингээд хатуугаар зохицуулаад тэр нөө ханшны хэлбэлцлийн зохицуулаад энэ зах зээлийн харилцаанд шууд тэгн ингэн гэдэг байдлаар зохицуулах боломжгүй гэдэг дэлхийн улс орнууд ч гэсэн өөрсдөө зөвшөөрч байгаа. Тийм учраас та бүхэн гол нь энийг бүртгэх үү эсвэл зохицуулах уу эсвэл хориглох уу гэж шийдэж. Тэгэхээр бид бол бүртгэхэд хянья гэдэг ийм л шийдэл төрж байна. Тэгэхээр бүртгэж хянахта тэр виртуал хөрөнгө гэдэг байгаа бүх төрлийн тэр хөрөнгийг хоорондоо арилжаалах, гүйлгээ хийх, энэ ханши хэлбэлцлийг барих тийм бололцоо байхгүй учраас бид нөө
эцэстээ бол яг тэр үйлчлэгээ үзүүлж байгаа одоо платформуу тэр биржүүд нь хяналт тавьчаа. Тэр биржүүд чинь янз бүрийн гүйлгээ хийдэг, түүнийхээ дараа банкныхаа дансаар одоо тухайн иргэн мөнгөө одоо кэшлаад авлаа гэхэд түүнээс чинь хөөгд үцхэр блокчейн дээр бүртгэлтэй байгаа учраас мөнгө хаанаас ямар их үсвэртэйгээр хаан зарагдаад хэн рүү шилжиж ирсэн тодорхой болноо. Тэгээ энэ утгаараа бол бид нэр хариуцлага асуудлыг нь бас ярьж болох юма гэж ингэж үзсэн. А тэгээ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн энэ хууль гарснараа бол одоо зүгээр нэг хэдийн этгээдүүд нийлээд бэлэн одоо клауд орчинд програм хангамжийг аваад тэгээ биржи ажил явуулаад тэндээ нэг койн бүртгээ зарж үрээд олон нийтээс мөнгө төрөг босох ирэх байхгүй. А энэ байгууллагууд тэр мөнгө байгаа терроризмын санхүүжүүлэхийн эсрэг хийх арга хэмжээний төлөвлөгөө нь бизнес төлөвлөгөө нь хөрөнгө орлогын их үүсвэр нь бүр одоо бүх хөрөнгийн хэмжээ дүрмийн сангийн асуудлыг зохицуулах ороогоор зохицуулж үгүй гэдэг ийм асуудлуудыг тавиад өгөхөр тухайн үйлчилгээ үзүүлэгч мөнгө угаахынхаа хуулийн дагуу ямар гүйлгээ болж байна? Энд ямар одоо харилцаа явагдаж байгааны талаар мэдээллийг Монгол банк нь мэдээл үүрэг хүлээжхэр тэр коинуудаа өөрсдөө хариуцлага тооцно. Тэгээд түүн дээрээ мэрэгжлийн зөвлөгөөнүүдийг, мэрэгжлийн дүгнэлтүүдийг, мэрэгжлийн холбооноос аваад ингээд явчих нь илүү бас зохимжтой байна гэж бид нар үзсэн. Аа тэгээ Батрын гишүүний асуултан дээр хариулахад тэр хадгалам зээлийн орсооных шиг асуудал одоо үүсэхээс бид урьдчилан сэргийлэх ёстой. Гэхдээ энд нэг зүйл байна. Аа сая Батшуур гишүүн бас хэлсэн. Энэ нийтээр хүлийн зөвшөөрсөн байх хэрэгтэй. Мөн одоо ямар нэгэн төлбөрийн систем гэдэг бол нийтээр хүлийн зөвшөөрөх. Гэтэл виртуал хөрөнгийн нийтээр хүлийн зөвшөөрөх. Тэгээ нийтээр хүлэн зөвшөөрсөн байхыг нь одоо зохицуулж өгч чадахгүй учраас бид нар төлбөрийн системээр тооцох юм бол бүр их эрсдэлтэй өнөөдрийн хувьд бол. Тэгэхээр үүнийг харин төлбөрийн системээр тооцох эсэх асуудлыг бол угаасаа үнд цаасны зах зээлийн хууль байна, үнсийн бүртгэлийн системийн хууль байна, компанийн хуулиар угаасаа зохицуулж байгаа. Тэгэхээр тэр 6.2 дээр ч гэсэн компанийн хувьцаанд ямар тохиолдолд өргүүлэх боломжтой мэй гэдэг нь тэр үнэт цаасны хуулиараа, компанийнхаа хуулиараа, үндэсний бүртгэлийн системийн хуулиараа зохицуулаад явна. Тэр бол өөр харилцаа. Тэгэхээр энэ эрсдлээс хамгаалахын тулд бид нар виртуал хөрөнгийг ямар ч тохиолдолд төлбөрийн систем гэж Монгол улс бол өнөөдөртөө үздэггүй гэдгийг бол тодорхой энэ хуулинд бас зааж өгсөн. Дээрээс нь эрүүгийн болон зөрчлийн хуулиар тэр одоо хуурамч үйлгээ хийх бусад асуудлуудыг дагаж оруулж ирж бас зохицуулт хийхээр оруулж ирж байгаа. За.